За. За энэ тогтоолын өөрчлөлт оруулах тухай энэ одоо анхны хэлцүүлэг нь дэмжиж байгаа. Тэгэхээр энэ юу гэхээр манайхан бас нэг ойлгох юу хөдөө аж ахуйн салбарын түүхийд бүтээгдэхүүнд төрөөс төсөөр дамжуулж олгож байгаа урамшууллын асуудал байна. Энэ урамшуул юу яах гэж байд. Урамшуул бол бүтээгдэхүүний чанар нийлүүлэлтийг нэмэгдүүлэх үйлдвэрүүдийг түүхий дээр баталгаатай хангахал зорилт. Манайд өнөөдөр хөдөө аж ахуйн салбарт урамшуул өгж байгаа хонь тэмээний нос. За тэгээд хүнснээс бол хүнсний ногоо, төмснөөс бол төмсний ногоо. Үйлдвэр цех тушааж байгаа сүү, улаан буудаа гэд ийм одоо урамшууллууд байгаа. Тэгэхээр энэ ганцхан Монголд ч одоо өгөөд байгаа зүйл бишээ. Зарим хүмүүс бол энийг энэ шүмжэлтэй ханддаг. Энэ бол Америкч тэр, Австралч тэр, Англич тэр ер нь хөдөө аж ахуйн салбар бол татацаар л явдаг юм. Тэгэхээр энэ дээр энэ сарлагийн хөвөр дээр 100,000 төгрөгийн одоо урамшуулыг оруулж ирд. За, ер нь бол энэ дээр бас нэг зүйлийг хэлэхэд энэ урамшууллуудын одоо төсвийн байнгын хороноос асуумаар ямар мэдээлэлтэй байгаа. Энэ урамшуул, ноосны урамшил нэг тийм одоо сайн дурын маягтай нэг олгоё гэсэн үедээ юм уу, эсвэл нэг 5 цастай болсон үедээ олгодог, олгохгүй л анд амнуулаа явчихдаг нэг ийм урамшуул болсон. Аршины урамшуул хүн адил. Тэгэхээр энэ тогтоол орж ирж байгаатай, өөрчлөлт орж байгаатай холбогдуулаад энэ журмыг нэлээд сайн хөдөө аж ахуй яам засгийн газар энэ ярьж иж тодорхой болгомоор байна. Яг ямар малчтад өгөх юм? Яг одоо ямар бичиг баримт төрдүүлээд хинд өгөх юм? Хизээ өгөх юм гэдгийг яг тодорхой болгохгүй нэг тийм одоо тооцоолж болохгүй маягийн хөссөн үедээ өгдөг маягийн ийм урамшуул болчиход байгаа юм аа. За, хоёрдугаарт нь бол би бас нэг хуулийн төсөл санаачилсан. Тэр нь санаачлал батлагдсан 10 сарын 1-ээс хэрэгжиж байгаа. Хөдөө орон нутгаар яваад нийгмийн даатгалын байцаагчаас асуухаар энэ талаараа мэдээлэл өгөн. Тэгээ би энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хөдөө аж ахуй яам, эрүүл мэндийн яамныханд одоо бас энэ төсөв батлагдсны дараа энэ рүүгээ орё гэдэг. Юу гэхээр энэ хуйлаа сурталчилж өнөөдөр энэ нэмэгдэж байгаа сарлагийн хөвөр урамшуулч гэсэн бас олгож байгаа урамшуул. Тэгэхээр эндээс юу эндээс тэр эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг нь суудхан төлдөг. Мөнгө үлдвэл нийгмийн даатгалын шимтгэлийг нь суудхан төлдөг. Энэ маш чухал харилцаа байгаа шүү. Энийг энэ сонсож байгаа яамдууд энтер байвал бас нэгдүгээрт олгох журмаа нэлээд тийм юутай болгомоор байна. Тодорхой болгомоор байна. Хоёрдугаарт хуулийг сайн сурчилж өгмөр байна. Одоо бид нар өнөөдөр энэ зарим газраар намрын сар дуусаагүй өвлийн сар эхлэх байхад цас цуудын нөхцөлөлд орчлоо. Нөгөө муу хилээд байдаг малчид чинь тэнд яг одоо байгалийн гамшигт үзэгдэлтэй улаан нүрээр гар нүр тулж байна. Тэгэхээр энэ хүмүүст үзүүлэх энэ дэмжлэг дээр шүүмжлэлтэй хандаад байдаг улсууд бас ялангуяа энэ яамдууд энэ төр сайн бодмоор байгаа маа. Тэр эрсдлээс эрүүл мэндийн эрсдлээс нь урьдчилан одоо хамгаалдаг эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлөлт өндөр насанд хүрээд одоо ямар нэгэн байдлаар нийгмийн одоо анхаарал шаардлагатай болсон үед нь эрт тэтгэврээ авах энэ үе дээр нь нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн хувь өндөр дээр нь бол нэлээн одоо анхаарч өгөх ийм шаардлага зүй ёсоор байгаа. Тэгэхээр асуулт нь бол энэ одоо оруулж байгаа тэгээд энэний журмууд чинь шинжлэгдсэн үү? Одоо хэрэгжиж байгаа хуультай холбоотой журам одоо болтол би гар дээр аваагүй байна. Алавжаагүй байна л гэдэг. Тэгэхээр энэ журмаа байнгын хороо яг яаж харж үзэж одоо оруулах. За, тоон гүшин асуултанд хариулъя. Төсвийн байнгын хороонд ганц зэргийн тэмүүлэн хариулъя. За, тоон гүшин асуултанд хариулъя. За, тэгэхээр сая энэ нэг тоон гүшин асуусан ноос арь ширтэй холбоотой асуудлууд бол нэг талаа бас мачтын үеийн хүнжилтэй гэдэг асуудал он дамнаад жил дамнаад гэдэг юм уу тухайн одоо юу гэдэг юм заагдсан хугацаанд олгогддоггүй. За, ингээд бараг жил үнжичиж гэдэг юм уу нэг алдаг оног өгдөг гэдэг шүмжүүдэг бол ярьдаг. Тэгэхээр энэ дээр бас бид нар тодорхой журмынх нь хүрээн засгийн газар анхаарат тодорхой зохицуултуудыг цаг хугацаанд нь олгогддог байх талаас нь бол анхаарат явах хэрэгтэй байх. За, энэ дээр бас яамны удирдлагуу тодорхой мэдээлэл нэмж тодруулаад өгөөрэй гэж бол хэлэх байна. За, тухайн гүшүүн болоод бидний бас хамтраад өргөн бариад батлуулсан. За, энэ онд батлуулаад, за, энэ оны намраас хэрэгжиж эхэлж байгаа энэ хууль бол төрөөс олох урамшууллаас малчид
нийгмийн даатгал болоод эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг тооцоолох хууль бол батлагдсан. Ингээд 10 сарын нэгнээс хэрэгжиж эхэлж байгаа. Тэгэхээр энэ бол зайлшгүй бас нэг одоо шаарлалттай асуудал байна. Бид нэг талдаа малчин хүмүүс өөрөө өөрсдийнхөө гар дээрээсээ одоо юу гэдэг тодорхой санхүүжилт гаргахгүйгээр өөрөө өөрсдөө төрөөс авах гэж хийсэн. Дараа жилийнх нь одоо магадгүй түүх хийднийх урамшуулаас авах гэж хийсэн зүйлэрээ өөрөө өөрсдийнхөө эрүүл мэнд болоод нийгмийн баталгааг хангах тогтолцоог бол бүрдүүлж өгсөн. Өнөөдөр үндсэндээ нийгмийн даатгал дээр аваад үзэхээр нийт малчтын дөнгөж нэг 20-30% хамрагдaltaй байдаг. 70-80% хамрагддаггүй. Эрүүл мэндийн даатгал дээр аваад үзэхээр мөн бас одоо ингээд нэг 50-60% хамрагддаггүй. Тухайн одоо удирлын шинж чанартай орлоготой учраас тухайн сар болгоны шимтгэлийг хураан төлөх төлөөд яваад байх санхүүгийн боломж олцол бүтэхгүй гадаг. Тэгэхээр бид нар энэ гаргаж өгсөн зохицуулт маань бол нэг талдаа одоо бас энэ удирлынх нь орлогоос нь эрүүл мэнд нийгмийн даатгалынх нь баталгааг нь хангах эрх зүй орчин болвол бүрдсэн. Харин одоо хаштай бид нар үндэсний үйлдвэрлэлээ давхар дэмжих бодлогын хүрээнд бол түүх хийдийн нийлдэг нэмэгдүүлэх хүрээнд энэ одоо бас урамшуулал болоод энэ түүх хийдийн бодлогыг бол бас илүү оновчтой болох бол зайлшгүй шаардлагатай байгаа. За банк орооны хувьд бол бид нэр төсөвт суусан байсан энэ зохицуултыг нь илүү тодорхой болгож хууль зүйн талаасаа жоохон хийдэл гарсан байсан. Тодорхой тогтоол дээр өөрчлөлт оруулах байсныг нь бол орхитуулсан байсныг одоо нэмж оруулж өмнө батсан байсан одоо тогтоол дээр өөрчлөлт оруулж орж ирсэн байгаа. За боловчлуун дарга болоод яамныхан сая нэмээд Засгийн газрын дээр журмаатай холбоотой асуудлуудаар содхоо нэмэлт мэдээллүүдийг өгөөрэй гэж хэлэх байна. За, нэмж хариулах журмаатай холбоотой асуудал дээр за ажлын хэсгийн 87-р гэх байна гэв. Хүн судлаачийн үйлдвэрийн яамны бодлого төлөлтийн газрын дарга боловчлуун туван гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. Тэгэхээр Улсын хурлын тогтоолыг үндэс засгийн газрын журам баталж энэ журмын хүрээнд одоо ноос арьс ширний урамшуулыг бол олгоод явж байгаа. За 21 онд одоо төсвийн энэ сайдын багцтай төсвийн урамшуул татаасын зардалтай холбоотойгоор арьс ширний урамшуул бол нэг жилээр хойшлж ологдсон тал байгаа. За бусдаар ноосны урамшуул бол цаг тухайдаа ингээд ологдоод явж байгаа. За одоо бол энэ тогтоол батлагдсанаар бид нар бас энэ тогтоолыг үндэслээд журмандаа өөрчлөлт оруулаад явах ийм бүрэн бололцоолтой энэ журмынхаа дагуу болгоод яа гэж үзэж байгаа. А хөдөлмөр нийгмийн хамгааллын яамн дээр таны одоо түрүүчийн хэлсэн төсвийн урамшууллаас нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгалыг одоо суудхан тооцох журам бол батлагдсан байгаа засгийн газраар. За одоо ингээд бид хөдөлмөр нийгмийн хамгаалал манай яам хоорондоо энэ цахим холболтуудыг хийх тал дээр одоо ажиллаа ихтүүлж байгаа. Тэгээд энэ захим албалтуудаа хийчихвэл ингээд урамшуулынхаа одоо суудлыг тооцоод явах юм болцоотой байна болно гэж үзэж байна. За тодорхойлох. За цэгдэрчийн таван гишүүн тодорхойлж байна. За энэ жилийн эрхчлэлийн төсөв дээр нэг сангийн яамныхан дээр бас нэг талрах зүйл байгаа. Тэрний үг хэлээр энэ хөдөөчхөн салбарын урамшууллын хэмжээг 78 тэрбум төгрөг болгоод бас нэмэгдүүлж оруулж ирсэн байна. Энэ бол бас хөдөөчхөн салбарлуу бодтой дэмжлэг болоод орчно гэж ингэж бодож байгаа. За хөдөөчхөн яамныхан бас байгаа учраас нэмэлтээр хариулж болж байгаа учраас энэ эрхцүү дутж байгаа юм одоо байна уу? Энэ урамшууллуудын чинь журман дээр 5 урамшуул нэг өрөөр нь тодо микрофонд хэлж өгнө үү? Хоёрдугаард хууль сурчлах зардал дээр танах ямар төсөв байна? Ямар одоо ажиллагаа зохион байгуулж? Би энэ чинь мэдээд 100 таад руу бичиг явуулсан. Танахны нөгөө нэг арга штэ судалж байгаа бэлдэж байгаа асуудалгүй л гэсэн. Хууль чинь хэрэгжээд нэг сар өнгөрчөөд байхад одоо юу яриа суугаад байгаа юм бэ? Холболтоо хийхээр төлөвлөж байна мэн гэд. Аль хэдийн хийгээд наа чи ажилдсан байх ёстой штэ. Хууль хэрэгждэггүй байдал чи яг энэ дээр ингээ харгаа байхгүй. За Сөхбаатарын Батболд гишүүн асуултаа асууя.